За сайн бацхан өрх хүмүүс үзөгчтэй ингээд аа Мэклин нэр гэдэрлээ. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хөтүүлээ. Юу хийх гэж байна бэ гэхээр Minecraft-ийн дахин шин цуурлыг эхлүүлэх гэж байна. Яг гоо энэ дээр энүүх энэ дээр бас нэг алга малга ташаа байж байл те. Хүмүүсийн survival-ыг хараад байхад бас нилээн муухай хөгжөө явцсан байлээ. Тэгээд тэр цуурлыг бол хаяагүй, тэр цуурл дээр бол хэдүүлээ бас юм хийж болно. Гэхдээ шин цуурл эхлүүлэх юм бол бас илүү гоё байх гэж бодлоо. Тэгээд бас юу гэхээр энэ шин цуурл дээр маань хэдүүлээ 1.15 дээр тоглож байгаа шүү. Тэгээд 1.15 гээд шин одоо юу гарсан багаа. Тэгээд би сая шин үе нээсэн чи энд ингээл төрчлөө. За одоо хэдүүлээ тэгэл мудаа ууд эхлэн дээ. Тэгээд хэдүүлээ эндээ сайхан шин оноо гаргаад энэ одоо ч өнөөдөр 29 гэхлээр шин он гарахад 2 хоног дутуу байна. Тэгээд он гартал хэдүүлээ эндээ байна. Тэгээд гой гацуур мадцод бариад гой болноо, гой юм болноо үдч. Тэгээд өглөө бичлэг хийж байгаа болохоор гой юм уутай байна. Гэрэл мэрэлтэй. Тэгээд оо тэнд бүр амар далаа шүү дээ. Ийш орж үзэх үү. Хүмүүс ингээд далаагаар айлгуутлаа юм усан завмын болоодох шиг ус. Тэгээд хэдүүлээ энүүгээр орж үзцгээе. Оо 8 элч нэрэ. Оо тэнд амар гой мод зоттой газар шүү дээ. Оо бич тэн. Усан цай, oh my god. Чичи баахан төмөрнөө толтлоо, эмералд. Гэлцаар би өглөө. Өглөө. Өглөө штэ үй. Гараач эндээс. Зайла би өглөө. За. Яагаад гарчлахгүй байгаа юм бэ? Миний сая авсан юмнууд байгаа зүтэ. Ага үсттэй. Oh my god, миний авсан юмнууд таана ээ. Гүй аливаа энүүгээр цуглуулъя. Уу! Чатна. Йоо. Лу. Хөпрэй, аливаа. Тэр миний нөгөө энд дэш ингээ хөвд юм штэ. Йой, сая юу? Аа, зомби. Муу зомби. Усны зомби биш тэр доор юу гэрэлтэд. Яна зомби биш тэ. Амар. Оо, би мод аваагүй штэ, үгүй. Оо, дельфин. Оо, дельфин бай. Бас хэдүүлээ идэх юм болохгүй бол хөхнө. Би энд нэг автар хийчээд честэй ээ. Честэйгээд энд юмнууд хадгална. Ээ. За, ингэдэг нэг автартай болоод тавсаа. Хамаг үнтэй эрдэнсүүдэд хийгээд бид тэд нэг хоол олохгүй бол би үсэж өглөө. Уучлаарай өхөрмөн. Гэтэ энэ бол амьдралын зам ёс шүү дээ. Ер нь бол хүн амьдтайгаа алж хоолоо болгож идэх нь бол энэ бол амьдралын зам юм да. Йоо тэр усны зомби бас гарч ирхин тээ. Бас нэг илүү юм. Тэгээд үлээ бас монгол хэл дээр энэ цуурлыгаа үргэлжлүүлээ хөгжүүлэх байгаа. За нэг иймэрхүү юм байх толон дөө. Хөөе орой олоод нүгүү. Гүстэтэ сүх. Одоо ингээд шилмнээс илүү сүх чул сүх нь болохоор илүү их дамеж үзүүлдэг болсон байгаа. Гэхдээ зөхөх хурд нь бол шилмнээсээ удаан. Гэхдээ илүү их дамеждэг сүг. Зэвсгээр зөхөх юм бол илүү их мах ордог болсон байна. Сая би гараараа зөхсөн чинь нэг л мах орсон. Тэгсэн чи одоо болохоор 6 мах орж өтрөө. Ингээ миний бичлэг жоох ингээ гацаж гараад ич мод уу. Яагаад гэх юм бол энэ рекордроо солиод байгаа. Тэгээд рекордроо солиг гэхлээр гэсэн чи. Oh my god. Солиг гэхлээр надаа action гэ рекорд байгаал та. Гэтэ тэрэн дээр нөө микрофоны жоохон тохирлого байдаг болохоор тэр дельфи. Яа. 3 ширхэг дельфи юм биш үү? Чум аа. Оо бүр 2-оор гараад ирсэн үү? За нөхдүү тайван байна шүү, тайван, гол нь тайван. Тоо нэр газар руу гарч чадд юм аа? Чадд юм аа? Ой. Юу цэцрээд байгаа юм бэ? Яа на өөр алц удаа төл нэг. Ээ, жижигхэн зомби цаашаа. Би чамаг одоо нэг хитгэн л цохиш өө.
Одоо энэ минь бол асуудал биш болдог болжээ. Ингээд юм ам алан гот юм бахан цус цацраад байгаа мó яагаад байгаа зомбиг нь алан гот муухай юм цацраад ах юм. Тэр хар юм. Аа мууц мох гэдэггүй шүү. Мууц мох гэдэггүй шүү. Йой. Уй. Ямар аваа юм бэ тэр чи вэ? Лукас маха шата. Лөө. Маа ёо гэрэл гээгээ бурхан минь. Юу бурхан минь гэж гэрэл. Аман өхөх бол. Өхөх нь холог үл явчих шүү. За. Яг амьдад болоод ирэх юм бол хэдүүлээ ийшээ орно. Бүр яг ийшээ орно зөө. Тэгэл шууд дээрхээ бүглөөл. Тэгэл ийц. Ээ. За шин загасны махтай болсон. Аа үгүй замаг гинү. Замаг авчлаа шүү дээ. Замага. Тэг замаг мамаг гэдэг үлч юм навчин. Ер нь бол одоо усны шин тэр нэг гэрэл гараад байгаа юм тол би явна. Магма блок юм уу? Мал харита. А тийм шүү дээ магма блок шүү дээ. Энд тэгээд өөр юм бэдэг юм бахта. Йой йой. Намайг сороодох шиг байна. Йой. Бүм гээл доошо ороодох юм шүү дээ чи. Йой йой. Нэг юм алангууд л юм цацрадаг болчих учсан чи. Биш та саний хөлөг онгоц дахиад тиймэрхүү чистүүд энэ таа байгаа лу. Очиж үзгүү хдүүлээ. Дахиад тийм юм байх юм бол хэвээр ён дуу гэж байгаа чи хдүүлээ бүр. Ён дуу л штэй нэрэ. Тийш одоо бас нэг орж үзнэ. Тэнт нэг юм байх л хэвээр за яа крипер. Тэнт амьдрах уу? Энд амьдрах уу? За ямар ч юм ийшээ явж үзнэ. Тэр дельфин мэлфин бол үнэн гоё юм шүү цай бүр. Ом хит юм уу? Шууд ус руу ор. Come here, come here. Та нар одоо яаж чаддим бэ? Маа нэгний гал. Чи бол бас явах гэдэг. Өглөө олж ин да чи та нарыг хар дарсан зүд үүгэр эхэлж ин да зомбинууд да мобуд да. Нин хэв тагу. И. Скелетин. За энэхүү эпизод маань ерөөхдөө өндөрлөхөд бол ойрхон байна. Тэгээд хэдүүлээ бол ийшээ ламдрид үү тийшээ миш бол нэх нөрөн бид энэ дээрээс тусаад нуцсэцгэсэлгэлнгөрөө. За ийшээ ламдрид үү хэдүүлээ. Яг хаа усан завын тал нь энэ хавд бэж л таараа. За хэдүүлээч хэвээ бурцаалаа шүү сая. Эхлэнгуута төмөр мөмөр тэр аяр юм өгчэн зүгээр хогороо олчихт. Өөрийн юм алгаах уу? Саяны завны талыг олчих юмсаа. Махан нод ямар хурдан дусчихна. Амарч хурдан өлсд юм те манаа. Бүтэн стек хийдэж чиж. Нөгөө хурдан өлсгэ. Оо, мэлхий. Яс. Йой, агуу шүү дээ. Яа, цаах виш орно. Гэхдээ энэ араа мэлхий шүү дээ. Зургийн авна. Ямар гой гой далайн амттуудтай таарч явах. Нааш харагдах юм аа. Надаа юу ч байхгүй шүү дээ. Чамд юу ч байхгүй шүү. Зоо, нилээдэн зураг хадгалсан. Зас тэ энэ хүү бичлэх юм аа. Үзсэндээ бүхэндээ маш баярлалаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк, subscribe дарахад та нар мэдчихэж байгаа. Тэгээд энэ хүү шинэ цуврал маань таалагдсан байгаа гэж найд чинь тэгээд хэрвээ та бүхэн бас энэ цувралыг бас үзхийг хүсэл халтаа үгүйсэ. Тэгээс хэдүүлээ рафтынхаа цувралыг бас одоо удахгүй хийн тэгээд зас тэгээд хүү бичлэх юм үзсэн баярлалаа. Тэгээд таалагдсан бол лайк, subscribe дараарай. Ус тандэр мэдж байгаа хүм болгоо хилдэг. Зас тэгээд хэдүүлээ одоо өөрөөгөө нэг хүрэлцээд гарахгүй бол намайг байхгүй хойгур
Балиэр цаваа юм уу дэрэн шүтэ. Зас тэгээд баяртай өгчтэй. Peace out.